Сайн уу? Би гарах гэж байна хичээл рүүгээ. Тэгээд би хичээл рүүгээ очиод хичээл тарчаад бичлэг хийзээ. Тэгэхээр манай ээж утас миний утас тийм амар амар дуртай танилцуулъя. За энэ гар ингээд ээж утас. За энэ бол миний утас. Уг нь бол ингээд стикер мангар байсан. Гэтэ зүгээр ингээд манай найз надад байх стикер өгсөн. Тэр ингээд наацсан. Хүүхэн богоод тийм кейстэй тийм Samsung утас. Гэтэ би iPhone барих чаг дараа жил барина. Дараа жилийн 1 сард барих хаа. Тэгээд энэ манай найз бит хоёрын зураг. А би код харуулахгүй. Тэгээ би ийм юм апнуудтай. Энэ болохоор тоглоомууд Block Last Wallingo, My Diary, Pets on Screen, Remy Keyboard and Ice Cream Nuts. Энэ амар гоё тоглоом юм билий. Энийг татаж үзээрэй за. За энэ болохоор ийм хэрэггүй апнууд идэг. Гэтэ галерей руу галерей маань хэрэгтэй байгаа. Гэтэ галерей маань жоохон хэрэгтэй. Тэгээд ер нь бол бусны амар хэрэггүй юмнууд идэг. За яа. Би энэ зураг авсан байна. Энэ зураг татсан авсан байна. Гэтэ миний утас хагарахгүй. Яг гэвэл ийм зөөлхөн хүнслэхээр ийм зөөлхөн юутай ийм наалттай. Тэгээд энэ болохоор хэрэгтэй ап байгаа. Энэ болохоор за харъя Google байна, Chrome байна, Clock байна, Drive байна, Gmail байна, Maps байна, Photos байна, Play Store байна. Тэгээд Voice Search байна. Тэр хэрэгтэй. Тэгээд энэ бас хоёр дахь хэрэгтэй апнууд байгаа. Энэ болохоор календар байна, камер байна, Facebook байна, settings байна, son энэ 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 гурав бол надад хамаагүй. Мөн ийсэн. Миний мессеж энд бэлэн байгаа. Яг гэвэл би шууд орчдөг. Энэ бол их их ордог 3 аппа ийшээ ингээд гаргацсан. Тэгээ их их ордог 3 апп нь Messenger, phone, тэгээд YouTube ордог. Тэгээд тоглоомуудаас гэх юм бол би тоглоом руу амар их ордог. Яг гэвэл яг энэ хоёрыг ер нь амар их тоглодог. Тэгээ бусд нь болохоор нөгөө нэг зүгээр энгийн нөгөө нэг тийм байдаг л тийм апнууд. Гэтэ би ийм тэмдэглэлийн дэвтэр эдэртэй. Тэгээд ийм утастай байгаа. Одоо цаг 12 цаг 5 минут болж байна. Би одоо гарах гад байж байна. Тэгээд одоо миний 76% тэнэлэгдэж байна. Тэгээд юм юм байгаа. Тэгээд YouTube харуулъя. Нөгөө манай дүү ингээд заримдаа миний үцэг уралдаад байдаг байхгүй юу? Юм болохоор нөгөө хүүхдийн юм бахан юмнууд байж магадгүй юм юм байна. Тэгээд subscribe-тай болсон байна. 153 subscribe-тай болсон байна. Blind bag-ийн зургийг ингэж тавьсан. Тийм байна. Тэгвэл надад оруулаагүй нэг бичлэг байдаг байхгүй юу? Private гэх юм уу? Тэгтээ арай өөр. Private арай биш. Орох боломжгүй болсон. Энэ мукбангийн бичлэг байсан. Тэгтээ би нэг одоо устгах гэж байгаа. Тэгэл нэг cringe болсон. Тэгээ би өөрөө бас орж үздэг. Тэгтээ яг сонирхолтой байдаг. Тэгтээ оруулахгүй. Яг тэгвэл амар cringe болсон. Би бүр яг л өөртөө л алдахаар болсон. Тэгээ сүүлд бас энэ зургнууд эдрийнхэн зургнуудыг солисон байгаа. Тэгээд ер нь бол YouTube маань миний нэг үздэг нэг хүүхэд гэдэг байхгүй юу? Бүр энэ амар хөөрхөө надад ч зүү тэгсэн амар юм хөөр хөөхт байгаа. Бүр ингээд надаас амар за Энэ хүүхдээ байна. Энэ амар гоё хүүхэд. Энэ болохоор Гигестерик гэдэг нэртэй. Нэг та нар ингээд subscribe хийгээрэй. Ажээ 52 subscriber тэй. За, үнэхээр үнэхээр мундаг хүүхэд. За, сүүлд гэхэд Monida, өө үгүй, би оруулсан наа. Баяртай.